Ер нь би өөрийгөө хүүхдийн ертөнцид төрсөн гэж боддог. Манай аавч хүүхдийн зохиолч байсан. Хүүхдийн ертөнцид төрнө гэдэг бол шал өөр шүү. Өглөө босоо бодож байгаа бодол нь айгүй өрн хүүхдээр юм бодно. Ингээ бодож байгаа бодол өглөө босож байгаа харж байгаа шүлэг нөхцөл байгаа нар цайлаг цэцэг наач зүлэг ногоо гэсэн хөрхөн шүлэг барьж авна. Тэ хөрх амтын тухай хэрэн одоо болжмор гэдэг юм уу жирэх гэдэг юм уу тийм ээ хөрхөн тийм энэ чинь айгүй тийм гэгээлэг юм өгдөг тийм. Сайхан хүмүүс нэвтрүүлгийн хойморт хүүхдийн элч хөгжмийн зохиолч С.Батболдын Батболд урагдлаа. Хүүхдийн гигэн ертөнцөд хөг аялгау нэмж байгаа түүний дууг хүүхэд бүр амандаа аялдагч эгэл даруухан хөгжмийн зохиолчийг тэр бүр мэдтгүй. Цэцэрлэг сургуулийн дуу хөгжмийн хичээл дээр Батболд багшийн зохиосон дуул ихшиглэж эх орны өнцөг булан бүрт хүүхдүүд Батболд багшийн дуугаар л хүмүүжүүлж байна. Эмээ өвөө ээж аав үргэлжлэл болсон балчирхан үрснгээд гурван үеэрээ дуулж байгаа хүүхдийн дуунуудын хөг ихшгийн эзэн билээ. Бага ангийн багштаа баярлаа дуун 33 дахь хавартаа дуулагдаж бага ангийн багш бэлтгэдэг сургуулийн сүлд дуун болсон байна. Хүнийг ганц үрч гэлээ хүүхэд бүрийн дотн найзуулж 60 насны босгыг илээсэн ч гэлээ жаахан хүүхчиг баярлаж хөг аялгау сүлэлцэн түүний ертөнцөөр баг чатгаа саацсан юм. 1958 онд Архангай Бацагаас төрсөн. Тэгээ мөн жинхэнэ төрсөн гарсан нь тамирын гол дараагаадч гэсэн үг л дээ. Тэгээ 6 настай хотоо ороод ирсэн. Манай аав Соронцон болтгож хүүхдийн зохиолч олон сайхан ном загас усан заяа хөө эдвэдлийн амиа өгсөн гэхэл олон сайхан ном бичсэн. Тэгээ аавд олон доо бий бас. Тэгээд аав маань наашаа модель ороод ирээс улсын оронд ажиллагаар ирээ тэгээд энэ төв шуудан дээр байдаг гэсэн Монголын араад. Тэгээд тэнд аав ажилд ороо тэгээд би хот руу орж ирсэн юм түүхтэй. 4-5 настай дээр нэг хотдоо өөрөө дууцах байгаад аялдаг байсан гэж аав ярьдгийг. Наа ингээд хотдоо хүүхдүүд ер нь ямар ч хүүхдүүд дууцахаа дуулдаг шүү дээ 4-5 настай дээр хүүхд өөрсдөө дуулчих гал. Тийм байсан юм дээ. Тэгээд манай аав ч өөр хүүхдийн зохиолч болохтой манай дандаа хүүхдийн зохиолч нар цугладаг. Тэр сайхан ертөнц ороо байдаг. Тэгээд содонд орж байгаа манай дээр тэгээд содонд орж байгаа гэрэн дуусчихад оллуулаа гэж зохиолоо. Тэгээд сэсмэг шүүтэн том зохиолч юм. Манай дээр нь тэгээд сэсмэга бас дуусахад нэгээс гонноос харж байгаа ирвэхээ наад нисээрээ гэж Даштандуга маань олон иржсэн даштангад олон зохиолч гэх жишээний дээр юм ундаг төргийн хэлгийн tej амин сурангаа чэд лусан дэндугаа гэвчлээ ийм сайхан улсууд хүүхдийн том зохиолч манайгаар ирдэг байсан учраас тэдний нөлөө над их бий. Хөгжмийн зохиолч цогоо гэж ундаг хүний нөлөөч манайгаар ирдэг байсан. Эдний нөлөөгөөр би харин хүүхдэн дуу бичих, хүүхдэнд оролцох тэр их үүсвэрэн дээр тавигдсан. 82 онд анх юм байна да. Бөө цэцэрлэг тогшиж байгаа. Аавын анхны шүлхэн дай хийгээд би тэр миний анхны дуу юм л да. Тэгээд энэ нөгөө Гомболгомборын кихэлэ бэртэ дэлгэрхэн дэлхийгээ би мэднэ тэвч би дахалаач би ууласч би урагмалч би энэ анхны дуу одоо хүүхдэд дуулж лээдэг би энэ дуун дэх дуртай. Хүүхдээ орд 1984 онд анх байгуулагдаад шинээр олдоход би тэнд захлаа хөгжмийн багш гитарын дугуулгын багшаар очижээ. Тэгээ би цэцэг гэж хамтлаг байгуулж илаа. Нэг олон гитартай. Тэндээс олон хүүхд надад төрсөн дөө. Ихэнх шавны хэмэл өөжгийг байр гитарч өөжгийг гэх жишээний. Тэгээд дараа нь цэцэг хамтлагч одоо Харзана Мадазада Никтоны арын пародод тэр зүгээр миний гарын шавнаас Начни югивил юдгрэгч тэрдэн Ирсэн сардирэтүс нисгсингинэ Тимбичтэй Тим шүдэ Бордагичи санатаа Мангсыг дарсан тэр хүүчин
ёстой миний найз. Нэг гой хүүхдийн хамтлаг байгуулъя. Мизури гэж орчин нэг хүүхдийн тийм охтуудын хамтлаг байдаг. Тэр шиг хамтлаг байгуулж, тэрэн дээр хүсэндээ баярлж явдаг. Үнэхээр зэсэг хамтлаг байгуулсан баярлж явдаг. Зэсэг хамтлагууд үнэхээр 20-р зуунд хүүхдийн шилдэг хамтлаг өнөөс юм уу? Тий жоохон хүүхдүүд гитараа бариад ингээд одоо ингээд дуулаад тэгээд цаг 30 минут шиг тэрийн гитарын хүндийг яана. Тэ? Тэрийн бас юмуд чинь өсгдөг хүүхдүүд хүндийг яана. Тэгээд тэр чинь тэгээд дандаа хүүхдэн дуу. Хүүхдэн дуу чинь 2-3 минут шүү. Тэр цаг 30 минут хичнээн дуу авах уу? Тэгээд дээрээс нь тэд одоо амжиогт бичиг зөндөө юм. Тэгээд тийм гоё хамтаа байгаа. Тэндээс олон цаг хүүхдүүд төрж тэрийн хүүхдүүд цэцэг гэж хамтаг үзэх гэж пиано ордны бүгэн пигэн гэж битүү бутаж шарж нэг дуулах 2-3 тавладаг ийм сайхан байсан. Тэрэндээ хөрсөн. Эрдмийн ном, зургтай ном, зугаатай ном, дивчуучраас би номдоо хайтаа. Хүүхдийн ордон тэр үеэр ирэх юм Монголын пианорын ордны одоо цахилгаан хөгжмийн Монголын багшаар ажиллаж байна шүү дээ. Цэцэг хамтлаг гэж одоо алдартай. Монголд одоо өнөөдөр төвшин одоо Монголын одоо страт pop, rock pop урлагийн одоо нүүр болж байгаа залуучууд бол цэцэг хамтлаг гарт орсон байдаг. Одоо дөнгөж багш нар бол төгсөө ажиллаж явах хэвээр бол маш том одоо үйлийг бүтээсэн. Эний нэг нь юу юм гэхээр Монголын хүүхдийн ордны гэдэг цэцэг хамтлагийг бол үүсгэн байгуулсан ийм одоо гавьяатай хүн юм аа. Хүүхдийн ордны цэцэг хамтлаг гэхээр бид бүхэн бүгдээрээ мэддэг. Цэцгийн Батболд гэдэг эндээс төрсэн. Хүүхдийн ордны Батболдоос бол маш олон Батболдууд төрсэн. Батболдууд бол бүгдээрээ одоо улс орны өнцөг болон бүгд одоо багшилж байгаа, хөгжмийн багшийг хийж байгаа. За эндээс ингээд зугаас дурдах юм бол баястай гэдэг дуучин байдаг. За хүүхдийн Батболд гэдэг одоо дуучин байдаг. За уянгаа гэдэг одоо энэ марш хамтлагийн продюсер гэдэг энэ залуучууд. Ингээд нэрлэх юм бол хүүхдийн ордноос төрсэн маш олон одоо хөгжмийн зохиолч, дуучид, хөгжимчид ингэж төрсэн гэж байна. Цэцэг хамтлаг байгуулснараа цаг үе солигдоод энэ рок попын үндэс нь бол тавигдж явах үед бол энэ рок pop хөгжимчдийн одоо үндсийг тавьсан одоо хүний нэг нь бол яалтж явахгүй Соронзон болдын Батбол багш юм а гэд хэлэхэд бол ерөөсө буруутах юм байхгүй. Тухайн хүүхдүүдэд амьд лаг хамтлаг байдаг шүү дээ. Миний ном сайхан ном гэсэн. Миний говийн өглөө дуулах өгөө зэсэг хамтлагийн анхны дуул нөгөө найзуудаа ирээрээ гэж миний хүүхдийн ордны дуу аавын маш хүлээ. Гэрчлэн олон сайхан тийм одоо урлагийн том рок операторуудыг тухайн үед төрүүлж байсан бас тийм гаяа бий. Тэрнээс чөл 1983 онд 47 сургуулиуд бас Жаваа гэж хамтлаг байгуулад энэ жоохон хүүхд аягүй хөөрхөн дуулаад ирээдүйн зохиол бөмбөр тоглоод Жаваа дуулуулаад заа багшаа гэх. Тэгээ Олимпико гэдэг дуу зааж өгөө. Нэг хөөрхөн дуулаас. Та манай аавыг тань хэлдэг. Хэмэд танаа Хатанбаатар гэх. Тийм чамд дуучин болгоно бөмбөр тоглуулна гэсэн. Тэр нь одоо харгын лавга очдөг шүү дээ. Тэгэхээр 6 дугаар ангид хүүхдээсэн. Одоо 2-3 жил хөрхөн бас явж ирсэн байна. Яаж аавшиг гой зохиолч болно? Аавшиг зохиолч болж чадаагүй гэсэн аавын зохиолд нь шүлгэнд 80 хийгээд хүүхд яг тэр хүүхдийн сэтгэлээр хүүхдийн юм одоо л явж байгаа дэх баяртай гэгэл явдаг. Энэ бол надад гацаар гэрчгүүч инээр өгдөг. Хэдээч нэг сургууль цэцэрлэг уулздаг. Бусдч өөрхөнд 5 настай хүүхд эндээс чихэр амруу өгөөд эндээ нэгэн суугаад тэгээ хөдөлмөд орох шиг хаад чагаад хаана байна. Сэтгэл хөдлөлтөд уулзах гоё байдсан шүү дээ. Аюу гоё өөрөө аюу гоё хүүхдүүдээс энерги авдаг. Дээрээс нь хүүхдүүд энэ дуулаад баясж байгаад би тэрийг хараад бас өөрийг баясж хөгждөг. Тэгээ заримдаа шинэ дуунуудаа эдгээртээ зааж өгнө. Болцсон үедээ хөдөлгөөний дуунууд зааж өгдөг. Сайн байцгаана уу? Цэцэг нь гоё юу?
дуулах дуртай юу? Цэвэр цааруу тахтэмэ саано цэвэр дуута багшнамэ саано ангилогон нэчүмэ саано мама гайсков тонгамо бас эдгээр маань хөтөлбөрт нь бас миний дуунууд орчин мэт юм лээ. Эсрэгийн дуунууд. Тэгээд дуулаа бүжиглээд ингээ байж хад хамгийн хөвгчтэй хамгийн аз жаргаж энд байдаг шүү дээ хүүхдүүдтэйгээ тий. Тэднийтэй уулзах их дуртай. Тэгээд эдгээр маань бас дуулан тэрс дуулахаас гадна бас ингээд миний дуун зориулсан ингээд зураг мөрөг зурчин байдаг байхгүй юу? Надад ирнэ гэж бодоод жишээлбэл дэлхийн бие биедгөө дэлхийн мөмөцөг жишээлбэл говьшгүй тоолдгоо дуу байна гэхэд аав ээж би энэ зурчихсан тэгээд дэргээ бас үзүүлж яадаг. Тэгээд хамтаа дуулах гоё зарим дуугаа эднес ч юм уу бүр сэтгэлээрээ дуулдаг байна. Бэлтгэл аргалгаангийнхан бүр өгөө ойлгох сэтгэлээрээ дуулна. Баг бүлгийнхэн болохтэй өгөө дүгэж ойлгож ингээд сурж аяа сурж байгаа болохтэй одоо тийм илэрхийлж чаддаг бүр сайн чадахгүй. Тэгэхээр 4 настай дуулаа 5 настай дуулаа 6 настай нөгөө дуулаад ирэхдээ утгаа ойлгоод хөгжмөөрөө хэмжээг ойлгоод аяараа ойлгоод ирэхдээ сэтгэлээрээ дуулдаг. Өөлж дуулдаг ч үгүй би. Одоо миний нөгөө дүүдэг хацран хайр хаамрын хайртай. Яагаад дуулдаг дүүгээ санаа дуулдаг юм гэдэг байхгүй тий. Гэтэ хүүхдийн дуу хүүхдийн үгээр хүрэх бол тийм хүүхдийн төвчтөн шинж хүүхдэд л гоё байд. Надад л гоё байд. Тийм энд их баяртай байд. За гурван хүүхдийн мундаг сайн зохиолч нараар дуу хийж чинь. Дашнангой хүүхдийн сайн зохиолч, хүүхдийн сайн шүлгэгч чинь. С.Батболд ах байна. С.Батболд бас хүүхдийн шүлэг мундаг. Яг хүүхдийн төлөө гоё шүлгэгчдэг. Сундуу байна. Гамболд байна. Одоо Эрдэнэтийн гавьяат Дашдондоо хэгчлэн ийм улсуудтай болцсон дуугаа хийдэг. Тэдний шүлгүүд яг хүүхдүүд хүрдэг. Тийм болохоор миний бас гурдаа очдөг баг. Зарим дуунуудаа өгөөж өөрөө хийчдэг. Пиано ордонд байж байгаад нэг гоё хашиг олохгүй санагдаад тэгээд би шууд зүүд нойронд минь үсэн зөөлөн сахар дөгөөнө. Зүүд нойронд минь үсэн зөөлөн сахар дөгөөнө. Уршунын заагэр өргөжнөөсөө бэлэг өгсөн. Баавал нэгэн дуулаа өнөр чон бүгд байсан. Шинжил гарлагийн засан шинон гарлагардаг можор орчин. Шинжи дэрдэрдэ шинон гарлагарда шинжи дэрдэрдэ. Гоё шүү дээ. Минар можор бүгд мэдхгүй ингээд дуучдаг. Өшөө дараа нөгөө нэг өсвөрийн хүүхдүүд шүү дээ. Тэрэн зориулаад бас өөрөө үг нээсэн шүү. Анхны хайр хүчтэй анхны дурлаа ариуха харнуудэн охмээ. Одоо өнлөгд болж гоод боллоо шүү дээ. Тэр охиныг би олж харсан юу. Тэртээ асаас түүнийг анхаарсан. Харц тулгарсан тэр мөчөөс хайрын харцаар. Манай гэрэлд
Миний баг одоо Америкт байдیں۔ Тэгээд дээрх нь Отко гэдэг энэ бас нэг хипхоп бас ганц сэд мэдээ гаргаад охин бол их сургуулийн өмнө дээр сэтгүүлч анги төгссөн. Сэтгүүлч бас ихэ багаад өөрөө бас хоороо юм хийгээд байж. Тэр маань энэ нөгөө анх удаа гэж аваахаа хардаа ээжээ үүдтэй би чагсаж чадна 1 2 гээд дуу маань үгүй бичвээ хийжсэн. Батболд бид нар чинь багшийн сургуулийн хоёул хүүхдүүд бие биенээ бол сургаар мэддэг. Тэгээд Батболд намайг бол алдаршсан олон дуутай хүүхдийн ордны багш байхгүй юу. Тэгээ ер нь би чи хүүхдийн шүлэг бичдэг. Тэгтэл ерөөсө том охиндоо зориулаад тэр дүүс сэрлээ гэдэг дууны шүлгийг бичсэн байсан шүлгийг. Тэгэнгүүтэрс энийг ер нь Батболдыг олж уулзаад ерөөсө дуу хий гэж бодсон байна. Тэгэл шууд хүүхдийн ордон дээр яваад очсон чинь Батболд сууж яахгүй. Тэгээд угаасаа би чинь бол бас аавын таньдаг. Тэгээд Батболдыгаа ишний таньдаг. Яг тэгж бол уулзсан. Дүү сэрлээ маань амархан төгссөн. Тэр чи бид тэр одоо 90-ад онд бүтээсэн дуу да. Тэгээ түүнээс хойшоо бол араасаа тэгээд би дуучин, Уйрлийн 7 шиг олон дуу дагуулсан. Дүү сэрлээ гэдэг чинь одоо дүү дагуулсан дуу байхгүй юу? Батболдтойгоо би дууд бүтээхэд бол нэг одоо миний мэдэрсэн юм байна. Тэр бол юу гэхээр яг л хүүхдүүдэд өөрт нь ингээд зориулаад өгсөн гэдгийг бүр шууд л одоо мэдэрдэг. Амархан сурчдаг байхгүй юу? Дорхноос хүүхдийн одоо тэр хэл яриа хүүхдийн өөрийн мэдрэх аяас хэлэг нь бол тэр бүх зүйлд нь Батболдын аялуу зохирдог шиг байна. Дүүсэлээ гурван дүүсэлээ баяа тохон баяа тэгээга наацанахгүй тохон энэ дуу ягаад тэгж төгдгийг хэр нөгөө Батболдын хүүхдэд зориулж яг л хүүхдийнх нь өөрөд нь дуулах тийм ээ өнгө аяст нь зохирсон байдаг болоо тэгж төгссөн байх. Нөгөө нэг шалтгаан нь бол би дуучин гэдэг дууны шүлгийг ер нь би зохиогоогүй хүүхд зохиосон гэж болох юм. Би нэг совлилд амарч исэн чинь нэг 7-8 настай хүүхэд ингээд би аавдаа би дуу дуулж өгсөн аав намайг дуучин гэд магтсан гэд ингээд өөрөө дэгдээд хөөрхөн ингээд баясгалантай явж яахгүй. Тэгэхээр тэр хоёр мөрөн л дууны шүлэг болж төрсөн. Аавдан бирөө тутчихсоо аавдан би хайртай гэж дуусан аавынгаа үрдэн үгүтгүхэн очоод тэпэт гэж дуусан. Хүүхдэд дахин төрөө шүлдүү төрөө 2 3 нас хүрээд байхтай чинь 4 хүрээд байхтай чинь дахиад шиндүү дахиад гоё юм зохион санагдаад ингээд яг хүүхчиг болчтой хүүхдүүдэд орцсон юм чинь тийм байдаг. Ая хийж чад за энэ одоо 3 настай хүүхдэд таалагдвал үгүй болов гэж айгу санаа зовоол. Тэгээд очиод өөрөө юм заагаад өгвөл фэйсбүүк дээр тамгууд өчөө магчны шууд фэйсбүүк авангуудад эргээд над юу жиргэж байгаа байхгүй. Багшаа өнөөдөр шууд таны юуг авангуудаа баган заалаа хүүхдэд аюугаа дуулж илээ багшаа хүлээж авч илээ. Би баярлалаа. Ингээд явж идэв шүү дээ тий. Хүүхдийн баяр болох дээр хөөрчнөө яг хүүхчиг баярлал өөрөө айгүй хөөрх ингээл баясаал ингээл. Тэгээд сургуулийн гадаа 9 сарнаар явж байгаа нэг дунд ихшүүлэхэд ааж байгаа педер алхаж байгаа гэсэн. Шүмэлдээ.
зэв байдалтай явдсан шүү дээ тий. Олон цэргүүтэй уулзалт хийсэн. Хөдөө гадаа бас явна тий. Гадаад дотоод долоогнооч явлаа. Дандаа хүүхдүүдтэй. Дандаа баг хүүхдүүдтэй. Гоё үйдээ тий. Тэдний гоё хүлээж авдаг. Тэр нь надад айгүй эргэж надад тийм сэтгэлийн тийм дахиж ажиллах тийм нэр хийч хүчтэй тийм хүүхдүүд өгдөг байхгүй. Үзэл барьсан турхан гарт мэн өгөөд бахархыг заасан багаангийн багшаа баярлаа бачирхан бэжэн бэжэд сурлаа Бангийн багштай байдаг дуугаар намайг бараг оголчдаг шүү дээ. Манай өдөн зохиолч нь бангийн багштай баярлалаа явж шүү дээ. Энэ дуугч одоо яг одоо нэг ботход мэдхгүй ээж аав нь мэдхгүй хүүхдүүд бас мараг мэдхгүй эмээ өвгөө болж дээ. Манай сүү усууч бүгд эмээ болж байгаа юм чинь. Тэгээд энэ дуу маань 1986 онд анх зохиогдсон дуу байна. Одоо бас олон жил дуулагдаж шүү дээ. Тэгээд Бодос гэж пиано өрн санд ажиллаж байсан нэг тийм ботоо зурагч юм байсан. Тэр анх нэг үгийг авчираад Батлаа ийм гоё үг гэж хоёул дуу хийгээ. Тэгээд бангийн багштай гарсан чи үзэг барьсан төрхөн гарт нь бүх холбоо аргыг заасан. Бангийн багшаа баярлаа. Бачирхын бие чин одоо бичил сурлаа гэдэг. Их гоё байхгүй. Юу гэхээр тэр багш зөвхөн заа гарган зааж өгöd байгаа. Энэ дууны цаад утгах төр би өөрөө бичил сурлаа, би өөрөө уншиж сурлаа, би өөрөө бодож сурлаа гэдэг их хөөрхөн тухай үү. Тийм шинэлэг багш зөвхөн аргын зааж өгнө. Тэгээд бангийн багшаа баярлаа. Бачирхын бие чин уншиж сурлаа гэдэг. Өөрөө унших ширээсээр уншчихсан ийм хотгоцсон дуу л да. Тэгээд бангийн багшны сүлдүү болсон. Одоо л дуулагдаж байгаа. Тэгээд манай аав нь хүүхдийн зохиолч болох дээр одоошгонд шүлгүүдийг сайхан гоё голдролд нь оруулаад ингээ гоё хүүхдийн дээр хайрцаг маа зураад бодож бичиж өссөн дараа нь оруулаад ингэж өгсөн энэ түүхтэй дуу. Би энийг ингэж олон жил дуулсан. Одоо дуулах би бодоогүй шүү дээ мэддгүй шүү дээ дуугаа. Чиний улан дуулаад байгаа. Улан дүнд ороод улан дуулаад баяртай байдаг байхгүй юу? Бангийн багш энэ хэлж байгаа. Би одоо ангиа төсөхтэй нэг энэ дуунд баярж уйлдаг. 9 сарын нэг дуу явахад бангийн багш нь баярж уйлдаг гэж байгаа. Анги нь 12 дараа төгсөөд эргээд бангийн багшаа дуудаад цэцэг үгээ дуул бангийн багшаа дуулах гэдэг биднээс энэ дуунд уйлчаад ангийн хүүхдэд хараад ингэ уйлдаг гэж байгаа. Энэ бол үнэхээр бангийн багш нарын одоо сүл дуу гэж. Тийм ээ. Одоо энэ манай багшийн сургуулийн сүлдөө болсон шүү дээ. Тэд нэр энийг баталсан шүү дээ. Надад баяр хүргэсэн шүү дээ. Тий. Явандаа эндээ бас нэг өхнөд усгалын тийм бас нэг тийм юм болсон надад л байгаа шүү дээ. Энэ дуугаараа тий. Үзэг барьсан төрхөн гарт минь бүх холбох аргыг заасан багангийн багшаа баярлаа бачирхан би чин бичиж сурлаа багангийн багшаа баярлаа бачирхан би чин бичиж сурлаа. Маамунаас гэдэг дуугууд хүн бүхэн дуулдаг байсан бол багангийн багшаар заалгаагүй багш гэж иргэн гэж байхгүй. Тэгэхээр тэр бол үндсэндээ бол одоо энэ бол Монголын одоо ууган багш нарыг одоо бэлтгэдэг сургуулийн баг сүлд дуу байхгүй. Ийм алдартай дуу болсон. Энэ дуунд баярлж явдаг шүү. Ер нь миний дуунд голцоо хүүхдүүд төрөө бүгд одоо хүртэл амьдарч урдны баярлдаг шүү. Багчуудын ордны одоо биений ордны сүлд дуу болсон. За биений ордны 60 жил болж байхад багчуудын ордонгоор дуусахгүй ямар дуу дуусгах юм бэ? Тэгжлээ баг. Манай Батболд бол одоо хүүхдийн уран бүтээлийн одоо гол төлөөлөгчний болоод байгаа. Манай бидний хүүхд төгсүүдийн сайн мэдэх гал мундах багшаас хойш бол одоо Монголын хүүхдүүд бол манай Батболдын уран бүтээлээр одоо
амьсгалж байна. Ерөнхий боловсролын сургуулийн ер нь сурах хүчийн ихэнх манай Батболдын уран бүтээл явдаг. Энэ утгаараа тэр Монголын хөгжмийн зохиолчдын холбоонд Батболд бол хүүхдийн уран бүтээл яалны дарга хийдэг. Хүүхдээ багаас нь зөв Монгол хүмүүс хүмүүжих тал дээр манай хөгжмийн зохиолчтой холбоо, хөгжмийн зохиолчны дэрэгдэх хүүхдийн уран бүтээл албад энэ дээр бас бид нэрч анхаарч байна. Дээр үдэл өөрхөн боролдоо цаг гэж нөхөө хүүхдийн төлөв явдаг байлээ те. Боролдоо цаг нь амарда гэдэг хөөрхөн дуу муутай тэг хүүхдийн үлгэн мүлгэр энэ төр явдаг. Тийм үндэсний тийм эс. Одоо болтой гадаадны пороо гэдэг. Тэгээ тэрийн далин дуудлал хүүхдүүд мөнгө олох гэж гадны ийм баатар яваад идэг. Тэгээ бид нэр үндэстэндээ бол өөрийн гэсэн үндэсний баатартай, өөрийн гэсэн боролдоо шиг хөөрхөн тийм баатаруудтай бас баймаар байгаа. Тэгээ Монголын үндэсний гоё хөгжмийн зохиолуудыг хүүхдийн сургалтанд ашиглаар би багш нараа хэлдэг. Тэгвэл Монгол хүмүүс төлөвшөлт чинь хөгжим уусад маш чухал хэрэгтэй. Ер нь Монгол хүмүүс төлөвшөлтүүд ерөөсө сургуулийн өмнөх болсоод бага нас тэгээд сургуулийн бага анги байдаг тийм суув бага боловсрол хоёр дээр хүүхдээ сайн хүмүүжчих юм бол тэгээд тэр чигээр Монгол хүн болчихдог. Дуу болон хүүхдэд шинэ мэдлэг, шинэ үгийн сангийн үгж баяжуулж идэг. Энэ дуу мазаа дахид бол одоо хотын хүүхдүүд ангаа хүүхдүүд сайн мэдэхгүй. Тийм учраас мазаатай гэж ямар амтан байдгийг хаана байдгийг тийм ээ. Говийн багуур мазаатай гэнэ гэх. Тэгээ өөрөөсөө дуу цагаас өмнө маш сайн тэгж дуугаас маш судалсан байх хэрэгтэй. Дуугаа заахтаа шинэ үгийг маш ойлгуулна. Шинэ үг ойлгох тусмаа хүүхдийн үгийн сан баяжиж өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх чадвартай хамгийн сайн сурдаг нь шинэ дуу сурах, шинэ шүлэг сурах байгаа шүү. За юу. Дуулахдаа дуусан дараа хүүхд мазаадаа хөдөлгөө юм. Дуулжихтаа манда мазаадаа үжиглээд харамгийн жинсийг хамаад үлдээлээ боломжийн үрийг босгоод ориглоо хөөрхөн мазаадаа хүрээд очоорой өшийн говьдоо өсөж үржээрээ бас багш болцсон чинь хөгжмийн багш нартаа бас он даргацсан сургалтууд их хийн. Хажуугаар нь хүүхдийн дуугаа зохион бас нөгөө жижиг шавнартаа бас дуугаа заам гэх мэтчлэн бас хөөрхөн энэ ертөнцид бас хөөрхөн хүүхдийн дууны ертөнцөөр хүүхдийн дууны уран бүтээлээр амьсгалж амьдарч явж байгаа түүхтэй өндөө би багшин сургууль дээр ингээд бас 14 6 жил ажиллаж байгаа багш нартайгаа бас 100 хуваалцаад тэгээ байж байгаа. Цэцэрлэгийн сургалтын хөтөлбөртөө яг болчлон дандаа манай Батболд төгшин гिचээ. Батболд төгшин зохиосон хүүхдийн дуунууд одоо яг түлхүү явж байгаа. Хүүхдэд сурахад маш ойр хөдөлгөөнөөр нь үгийг бас сайн хүүхдүүдэд их ойр төхөн байдаг болохоор Батболд төгшинийнхаа дуунуудыг ерөнхийдөө хичээлийнхаа сургалтанд их түлхүү оруулсан хүүхдүүдэд заа сургаж байгаа. Онлайнаар айгүй их сургалт асуусан асуултууд сэтгэл гаргаж хариулж арга зүйн зөвлөгөөнүүд маш их өгдөг л дөө. Сүүбийн хөгжмийн боловсролыг бол яг багшийн Батболд төгшийн дуугүйгээр л төсөөлөхийн аргагүй байгаа. Хүүхдийн яг сэтгхүүд маш ойрхон, маш хурдан хүлээж авдаг тэрүүгээр бас маш их бослогтой. За ингээд манай хөгжмийн багшийн анги бол Батболд багшийн одоо маш олон бүтээлүүд байдаг. Энэ бага ангийн багштай баярлалаа гэдэг энэ ном байна. Мөн миний лотны найз зууд гэдэг энэ ном. За Монголын хүүхдийн шилдэг дууны төврийг ингээд төгшмөр гаргасан. Энэ мэтлэнгээр маш олон номнуудыг бол одоо ном хүүхдийн дуунуудыг бол бүтээж тойрсон ийм хүн юм аа. Одоо бол хөгжмийн багш нарт зориулагдсан ийм ном гарын авлага бол маш их ордсон. Хамгийн гол манай хүүхдүүд энэ Батболд багшийн дуунуудыг тоолоход яагаад дуртай байдаг юм бэ гэхээр аялгаа маш сайтай. Тэгээд хамгийн гол нь хүүхдийн нас бие сэтгэхгүй онцлогт нь маш тохирсон. Хүүхдийн хоолн диапазонд нь айгүй тохирсон. Тэгээд тоглоход итээхэн, дуулахад мөн итээхэн. Ийм байдаг учраас нь Батболд багшийн дуунуудыг сонгож одоо сургалтандаа илүү их ашигладаг. Одоо сургууль төгснөөсөө хойш дандаа хүүхдтэй ажилласан учраас хүүхдийн дуулах хоолойн онцлог тий хүүхдийн одоо хоолой регистрт ямар хэмжээнд байх юм бол энэ дуу гайруулах зүрх болон дуулах аятай тухтай байдлыг одоо хангаж өгдөг. Зарим нэгэн дуу хүүхдийн нэг дуулах хоолой цар хүрээнд хүрэхгүй
томцсноос болоод хүүхдүүд буруу дууд гаргуул дуулдаг. Амьсгаа буруудаг, өнгө буруудаг, тийм өнгө алгал дуулдаг. Тэгэхээр энэ бүхнийг өөрөө нэг багаасаа сургуулиас ихлээр судалсан учраас энийг бол нарийн мэддэг учраас хүүхдийн төлөө хүүхдийн гэсэн бүтээлийг бол яг хүүхдэн зориулж хийж чаддаг ийм онцлогтой юм аа. 200 дуунаасаа би нэг 60 дуугаар нэг сайхан шилж сонгоод нэг хүүхдэд зориулсан сайхан анимашн янз бүр клип орсон 60 хүүхдийн дууны видео гаргасан. Энэ бас миний бас нэг том гарьяа гэж бодож байгаа тийм ээ. Оноогийн 60 хүрээд гаргаж ингээд 60 насны дээр ингээд 60 дуутай DVD онд чинь бас ховор шүү. Тийм бас өрөмтэй хөгжмийн зохиолч бодлон 60 дуутай DVD гарна. Тэгээ хамгийн гол энэ дууд хүн бол мэдээд идэх сонирн байхгүй. Ингээд DVD-д үзэхэд нэг 2 цаг 45 минут бол өөдөхгүй. Даг дуулаад бүгдээрээ дуулаа инээгээд айсаад энэ бас хүүхдүүдтэй барьж байгаа. Одоо миний том одоо хөрөнгө оруулалт гэж байгаа. Үнэт ч одоо миний бол энэ үнэт зүйл тэгээд хүүхдүүд барьж байгаа асар том хөгжим боловсролын хөрөнгө оруулалт. Хамгийн гол нь нот нь миний 50-д дуун доогуур нь нот нь явдаг. Тэр учраас нот сурж байгаа хүүхдээ стоп тавингуудаа нотоо хараа гიშгүүрээ тоглож болно. Хөгжим багш нар нот мэдэхгүй шинэ үнүүд байх юм бол зогсоож байгаа нот мэдчихэж байгаа хүүхдүүд зааж болно. Тэгээд сургалтын байдаг хийсэн юм. Японд дуулагдж байгаа миний дуу. Өвөр Монгол их дуулагдж байна. За нодлон бол би сая шингийн орнуудаас яваад ирлээ. Бүх орнуудаар аялын тоглолт хийгээд. Энэ нь бас хүүхдийн зохиолч нараас би анх удаа явсан гэж бодож байгаа өөрийгөө. Дээрээс нь хүүхдийн зохиолч нар ер нь ингэж гадаад орнд явж үзээгүй. Гаранд очиад хүүхдэд Монголд дуулах ямар гоё вэ наа. Гоё сэтгэл хүлээж аваа. Бүх монгол хүүхдүүд зогдуулаад дуудаад гүн гатаадаа бүжиглээд адууч нэг ээж аав бүгд миний дуу мэдх юм. Замгийн багштай байж элэг одуулаад цуг дуулаад шин дуугаа заагаад тэгээд их орноос уртчлаад миний 60 дуутай телевиз ус гадаад улсууд аваад байсан. Яг ч хэрэгтэй энүүгээр ч харин бид нэр монгол хэл сурах гэж. Доогоор нь титрээ нэг дууны өгөөд нь яваад байдаг байхгүй тийм. Тэгвэл хүүхдийн дуу бас юм болон сургалт нь бас хэрэгтэй гэдэг нь харагдаад байна. Тэрний одоо хамгийн сүүлийн бүтээл бол төрсөн өдрийн дуу. Сайхан би нэг уулзалтанд орлоо. Тэгээд тэнд танхимд бол 80 гаруй хүүхдээ байсан 2 сургуулийн. Тэгтэл тэнд төрсөн өдрийн дууны аялгауг нь тавиад 2 хүүхд дуулахаар гарчихгүй юу? Тэгсэн чинь шууд л эсэ өдлгөж аваад тосч аваад тэр танхимд байгаа бүх хүүхд дуулахгүй. Би тэгэхээр ч одоо энэ бүгдээрэнд нь заагаад өгсөн юм шиг дуулж байгаа байхгүй. Тэгж хурдан сурдаг. Тэгэхээр Батболд маань бол яг л хүүхдэд дуу зохиож өг тэднийг одоо хөөр баяраар тийм ээ мэлах тийм л одон төрсөн. Тэг хүүхдүүд бол дууг нь одоо яг над бидэнд зориулж өгсөн бүтээл шүү гэж тосож авдаг. Маш хурдан сурдаг. Ийм л одоо үдстэй орон бүтээлчтэй. Сүүлд бацвал ан амтны тухай бас хүүхдүүд байгаль дэлхийг хайрлаж хүмүүжүүлж их орондоо хайртай болох тэр тал руугаа бас сэтгэвж байгаа. Тийм дуунууд хийж байгаа манцаалаа. Одон хүү гэж 80 гарсан хүүхдээ мундаг зохиолч ах вэ. Тэрний үг надад их таалагдсан. Битүүр цаатан үгэнд дуулаад өдөртөө сая гараад хүмүүцсэн юм чинь тэ. Хүүзүүн хайцаа хүрээ тэрдээ хай гэл. Тэр байна. Тэр одон ахцаа харин сая би тэмээч охины тухай дуу хийсэн. Гацхнээс маралгоо сая бичүүлсэн байсан тэ. Хэмэчлэн тэгэл бас тийм усууд бас өөрөө заримдаа хийгээд хэмэчлэн тэгэл уран бүтээл ингэ арилжаад тэлээд ингээл бэлжигдэл явдаг шүү дээ тийм. Итрэ царэг эргүүлж иртээ хай. Удаганаа хурдан явтаа хай. Застай удаар цагаа хэрэлдээ хай. Зармингэр гарсанаар уртаа хай. Манай тулд бол хой хүн талаас ерөөсөө бий байгаа мэддэгдүү тийм үг дуу цөөхтэй.
үг хэл ярианд нэг хүүхд шиг хүүхдийн сэтгэхүйгээр нэг уран бүтээлээ хийдэг болохоор ерөөсөө яг хүүхд шиг болсон байдаг. Галхан мандахагч тийм байсан одоо манай хотод бол яг тийм. Өөр яг хүнээрээ явсаар байгаа л бид нар одоо оюутан авах цагаасаа ингээл өдөө болтлоо ирэхэд явж байгаа. Багшийн хувьд баг гаяат багш өгцөж болохоор давхар болдгсон бол өгч болохоор юм хүн шүү дээ. Хийсэн гаяасан бүтээсэн хүмүүжүүлсэн хүүхдүүдийн утга. Монголын хөгжмийн зохиолчтой албаны дэрэмж чанар. Энэ бол их цөөхөн өгдөлдөө. Нэг 3 жилд байна уу дунджаар 4 жилд ч байна нэг хүн доногддог. Тэр бүтээлд өгдөг. Тийм чанар өгдөг. Манай Батболд бол 27 дахь одоо энэ хүн дээр 62 жилийн хугацаанд шүү дээ. 27 дахь хүн дээр Монголын хөгжмийн зохиолчтой албаны дэрэмж шагналтан болсон. Маш баяртай байдаг. Сая алтан намар болоод гэртээ сууж илээ. Очиж чадаагүй бас ээж минь би таруу. Тэгээд ээжтэйгээ очсон чинь бэмээд авах уц дуусч арсан чинь өө чи яач вэ? Одоо алтан намар болох гэж сая алтан намараа хаана би мэдэн солино. Одоо хордоороо бид чамааш хөнгөх гээд нөгөө эн чинь нөгөө юу өдөрт зүүж сонгох юу шаналсан чинь үдэн зохиолч ордоо нэг шаналхгүй. Ухаалч үдэн нэг шаналдаг чи одоо хэр баг хүн авдаг ш. Ялангуяа настай усууд энэ шагналд нунгасгүй дуртай. Нэг хол хүн авдаг. Энэ тон шагнал. Ард талдаа бүр үдэн зохиолч эвлэлийн ингээд ийм эвлэлийн шагнал бичгтэй. Энэ их гоё шагнал. Энэ одоо тэгээд тэрэн дээр бичсэн байна эднэр нөх хүүхдийн одоо уран бүтээлчин зориулж хүүхдийн дуунг одоо ингэж бүтээж авсан зориулж гэж ингэж тий. Миний үеийнхнээс авах хэвээр хүмүүс нэг ард юм ярьдаг шүү дээ. Адарсар нь одоо гаваад авчихгүй яасан юм. Өгчихгүй яасан болоо гэдэг шиг би одоо мэддэг байсан бол Батболдоо юу болсон юм гэдэг цалал өгмөр байдгийг. Монголын хөгжмийн зохиолчтой албанаас ер нь албаасаа нэрэн дэвшигтэй явцсан байгаа л да. Гэхдээ их удах юм. Зөндөө олон жил болсон. Тэгэл хараад баяр болгоноор л утсаа чагнадаг. Батболдоогоо ирж аваарай гэх болоо гэж бодоод. Өнөөдөр олонныхаа гол баяр маянд олцсох тэг баярлж авдаг гэдэгтэй тий. Эд томны дуудахтны өсрөгийн үүдээс нь олол дагаад олчдаг. Эд томны арайд олсон өмнөөс нь бөмбөлгөн боорог эдэртэйгээд олчдаг. Эдний гой зохиолын гой дуулахтны өмнөөс нь багны багшаа баярлагаад олчихно хөөрх шүү дээ. Яа талиусан шагшаа бид шүү дээ. Тийм ихтэй би Монголынхаа уран бүтээлийн хүүхдийн шавтшин ундаг гарна их баясаж авдаг. Өөрөөгөө байх хугацаанд бас л хүүхдийн дууныхаа уран бүтээлийг уран сан улам байжуулаад явна гэж боддог. Байжуулсаарч явах болно. Би бол яг хорвоо мөнгө ус юм чинь нэвтрэлтэй эдгээр хороо нас цаад тэр үрт хүүхдгээр мөдөд хийсээр л явна. Миний дараа дахиад хүүхдүүрэн дахиад шинэ хүүхдүүрэн дахиад түүний дөрөвдөх ч юм бол ертөнцид хүүхдүүд агуу юм гэсэн тий. Тэгэхдээ бол энэ дээр байх хугацаанд л өөрхөн 2-3 настай хүүхдүүд дуулаа баясах гой дуунуудтай байна гэдэг бол бас хүүхдүүд болон зохиосон усуд аз жаргал байдаг хөө. Миний ертөнц сэдвэр байгуулалтад эдгээрээ зориулаад багш нь дахин олон сайхан аялалгууд төгс хүүхдүүдтэй хамт шүү. Дахиад сайхан аялалгууд зохиож өгнө гэдэг багш найдвартай байгаа. Та нартайгаа өргөж хамталтай шүү хүүхдүүдээ. За бүгдээрээ баярлалаа.